Genius someone after murder. Чингийн үндэсний технологийн их сургууль Тайжун хотын Тайбэй дүүрэгт оршдог ба кампусын хэмжээ 30 гектар. Бакалаврын болон докторийн боловсрол олгодог 5 салбар 14 танхимтай. Үндсэн 287 багштай. Оюутнуудын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд зориулагдсан сагсан бөмбөг, теннис, бадминтоны талбай, гүйлтийн зам, фитнес зал, усан бассейн зэрэгээр бүрэн тоноглогдсон. Одоо би та бүхэндээ сургуулийнхаа спорт зөвлөлтөөр танилцуулъя. Одоо бид нар усан бассейнд хүрсэн ирээд байна. Бассейнд болохоор оюутнууд бүгд хамрагдах боломжтой спорт карт аваад оюутнуудынхаа чөлөө цагийг зөв болгосон эрүүл одоо өнгөрөх үднээс сургуулаас олж бүрэн тоноглогдсон усан бассейн хамгаж өгсөн байгаа. Төрөөтийн Наранбат гэдэг. Би чинь сургууль сураад хагас жил болж байгаа. Би чинь сургуульд компьютерийн инженерээр сурдаг. Энэ сурлах хугацаанд маш их зүйлийг сурч мэдсэн. Манай сургууль болохоор нэг ингээд кампустай ингээд чөлөө зав цаг ингээд бүх зүйлийг нэг дор багцлж өгсөн байдаг. Маш тайван орчинд суралцдаг. Тэгээ чөлөө зав цагаа зөв зөвхөстө өнгөрөх. Манай сургууль болохоор 2 жилийг нэг дор үзэх боломжтой байдаг. Би хятад хэл англи хоёрыг зэрэг сурж байгаа. За би энэ сургууль сурж байгаадаа бол юми төрөнд багцтай байгаа. Багшлах боловсон хүчин өндөр. Сургалтын орчин сайн. Дээрээс нь бүх хичээл англи хэлээр явагддаг байгаа. Давхар бас хятад хэлийг эзэмших боломжтой. Бүгээрээ давуу бус орнд сурснаас илүү давуу талтай гэж бодож байна. Манай сургуульд 7 Монгол оюутан байдаг. Бакалаврын ангийн 3 оюутан, магистрийн 4 оюутан байна одоогоор. Яагаад энэ сургуулийг сонгох болсон бэ гэхээр би нэлээд олон сургуулийг сонгож үзсэн л дээ. Тэгээд сургуулаас сэтгүүлж байгаа тэтгэлгийн хэмжээ, амьдрах орчин сургуулийн одоо багш нар бүхэл зүйлийг харгалзан үзээд зөв сонголт хийсэн гэж бодож байна. Оюутны дотор байранд тэднийг яг л гэртээ бүмэд 5 дугаарыг мэдрүүлдэг. За сайн бацхан уу би үндэсний чинь технологийн сургууль суралцдаг давх хөөгтэй мөнхцөл бакалавраар суралцж байгаа. Одоо манай сургууль нь одоо бусад сургуулиас илүү нөө нэг мэрэгжлийн сонголттой. Бусад сургууль бол нэг зөв үндсэн хэдэн мэрэгжлээд бол энд 14-д өөр өөр мэрэгжил төгснээр сонгох боломжтой байдаг. Манай сургууль нь эхний жилдээ 100% тэтгэлэгтэй байгаа. Тэгээд дараа жилээс бол одоо шалгалтаа сайн өгөөд унахгүйгээр хичээд сурвал 2-р жилээс 50% хөнгөлөлттэй мөн 3-р ангиас гадаад суралцах боломжтой байдаг байгаа. Инженерийн коллеж. Тус коллеж нь олон жилийн арван түүх, дуршлагтай ууган коллеж. Механик инженер, химийн бодис, материалын инженер. Хөргөлт, агааржуулалт, эрчим хүчний инженер гэсэн нийт 3 тэнхим. Нэг докторийн хөтөлбөртэй үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. 3000 гаруй оюутан 75 үндсэн багштай. Мөн төгсөгчдийн тоон 20,000 холд авчээ. Сайн бацхан уу, намайг Оргил бол гэдэг. Би чиний их сургууль Business Administration Master-ийн оюутан байна. За, тэгээд манай сургуулийн химийн лабораторид би ирсэн байна. Ихэнх одоо инженерийн чиглэлийн мэрэгчлүүд өөрсдийн гэсэн лабораторид байдаг. За тэгээд энэ бол химийн лаборатори. Тэгээд бусад механик инженер, электроник инженер бүгдээрээ химийн болон физикийн бүх лабораториуд ингээд байдаг. Нэг тавуудаар гэхээр ер нь бол яг Монгол сурж байгаа сургуулиудаас ялгаатай юм гэхээр кампус байдаг. Тэр кампус байна гэдэг маань бүх оюутнуудад суралцах орчин маш сайн бүрдсэн байдаг. Сургуульт болон бусад хөтөлбөрүүд бол бүгд мэрэгжлийн түвшин дээрээс нь багш нар дандаа гадаадад эрдмийн зэрэг хамгаалсан профессор багш нар байдаг.
За энэхүү лаборатори нь Японы хөрөнгө оруулалтаар болсон бөгөөд Японы дадлага туршилтаар болохоор air condition буюу агаарч үлтийн системийг онлыг заадаг лаборатори байна. Тэгээ энэхүү өрөөнд оюутнууд air condition буюу агаарч үлтийг хэрхэн хийх, яаж ашиглах талаар онлыг сурж авдаг бөгөөд жихэнд дадлагыг үйлдвэр дээр очиж хийдэг байна. Here I want to introduce that we cooperate with Инху компаниман Тайванд төдийгүй Арлын Япон орн агаарч уултын чиглэлийн томоохон салбартай үлдээрээ зогссон том компани юм аа. Манай сургууль Тайванд барьлах энхүү салбартай нэгт хамтын холбоотой ажилладаг. Тэд биднийг дадлаг хийхэд хэрэгцээд тоног төхөөрөмж материалаар байн ханган ажилладаг. Энэ нь манай оюутнууд агаарч уултын чиглэлээр дадлагт суурилан чадвартай боловсролыг олж авах явдлын илрэл хэмээн ойлгож байна. And we give the course in our department. Мэдээллийн технологи, цахилгааны инженерийн коллеж. Орчин үеийн техник, технологийн хурдцтай хөгжлийг даган ирээдүйн чанартай чадвардаг боловсон хүчин бэлтгэх эрэлт хэрэгцээнд тулгуурлан зөвхөн онлайн бус чадварт суурилсан сургалтаар шилдэг боловсон хүчин бэлтгэх энэ зорилгын дор амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Манай коллеж нь цахилгааны инженер, электрон инженер, компьютер мэдээлэл технологийн инженерийн коллежуудтай. Бүгдээрээ сайн байцгаана уу? Бид нар энэ Тайваны Тайжун хотод байрладаг үндэсний чингийн их сургуулийн кофе шопоос одоо мэдчилж байна. За энэ бол E2 гэдэг нэртэй оюутны кофе шоп юм байна. Энд бол сайхан кофе үнэртэй оюутнууд хичээл намаа хийгээд ийм сайхан орчинд манай Монгол оюутнууд манаас энд амжилттай суралцж байгаа юм байна. Тэгэхээр хэдүүлээ сайхан ярилцгаая тийм ээ. Ер нь үндэсний чингийн технологийн энэ сургууль маань анх ирээд ямар сэтгэл төрсөн, одоо яг суралцах явцдаа сэтгэл санаа хэрвээ вэ те бас анх ирсэн сэтгэл маань гэвэл ерөнхийдөө яг сургуулийн хувьд болохоор бүх хүмүүс маш ийдэг, тусархаг тийм их нөхөрсөг хүмүүс байдığım байлаа. Тэгэд ер нь юу л хэрэгтэй, танд юугаар туслах уу, ингэхүү, тэхүү гэл тэрний их таалагдсан. Хоёрдугаарт болохоор ерөнхийдөө цаг агаар эн тогтмол цаг агаартай байдаг. Ер нь дулаан Монголоор бол зуны 7 сар л гэсэн үг юм. Тэрнийг таалагдаж байна. Одоо яг сурж байгаа төвшөнд бол ерөнхийдөө ярихад сургалтын систем нь бол англи хэл дээр ордог. Тэгээд давхар бид нэр хятад дээр сурж байгаа. Тийм. Тэгээд яг бид нэр анх энэ ирээд ямар шоухан сургууль байна гэдэг анхны сэтгэл хөдлөлөөсөө байгаагүй. Тэгээд бид нар бодсноос болоод илүү дээр хамаагүй хавь илүү байна гэж хэлж байна да. Тэгэхээр тайванчууд их тийм сайхан ээлдэг, найрсаг, тэг цаг агаар нь тийм дулаан урамсгалтай гэж юм. Тэрнээс өөр юу таалагдаж? Сургуулийн сургалтын орчин маш сайн. Анги танхимын одоо тоног төхөөрөмж тангалаар бүрэн хангагдсан. Тэр нь бас маш их давуу тал юм болов уу гэж бодож байна. Багш нарын чадвар хичээллэх орчин мас. Одоо энд анх одоо Монголд сурч агаад тэндээ болвол нэг тогтмол хятадлыг хэрэглэдэггүй. Энд ирээд нэг жоохон ярианы жоохон бэрхшээл гарсан. Тэгээ энд анх ихэд болвол одоо сургуулаас бид нарт нэг туслах гэж одоо бати гэж бүгдэг. Тэндээ бол яг асуудал гарангуй тэрнээсээ асуугаад бид нарт маш их тусалдаг. Хичээл ном дээр асуудал гарвал бас одоо энэ хажууд юу TA гээд тэндээсээ одоо дээд курсынхан хичээл задаг. Тэгээд мэдгүй чадахгүй юм бол тэндээс ингээ асуугаад идэх боломжтой. Тэгэхээр мэдээж таны төхөөрөмж манай боловсролын тогтолцооноос бас илүү юмнууд маш их байгаа юм байна. За өөр энэ сургуульд таалагддаг одоо жишээлбэл чиний хувьд энэ одоо спортч байдаг юм уу, урлагч байдаг юм уу, ямар нэгэн таалагддаг хичээлээс гадуур хийдэг зүйл байна уу? Энэ сургууль ирэхэдсэн таалагдсан зүйл гэвэл одоо чөлөө цанг өнгөрүүлэх юм маш олон байдаг. Жишээлбэл хичээлээ дарчаа сакс тоглох, жимдэх, юу л энэ тэр бүх спортын бүх таны төхөөрөмж бүгд байдаг. Тиймээс энэ нь маш давуу талтай юм гэж бодож байна. Тэгээ бие өвчлөл, эрүүл мэндэд анхаарч байна гэдэг. Залуучуудаа бүгдээрээ сайхан амжилт хүсье. Тэгээд ихийг сураад, тэгээд Монгол устдаа очиод бас энд сурснаасаа илүү их зүйлийг хийгээрэй гэж хүсье. За баярлалаа.
За бид нар энэ Тайжон хотын үндэсний чингийн технологийн сургууль дээр аялж байна. За энэ сургууль маань бол шинжлэх ухааны технологийн чиглэлийн бас алдартай нэр хүндтэй сургууль байгаа. За би бол энэ хүн бол үндэсний чингийн технологийн сургуулийн хөргөлт агаар air conditioning гэж байгаа. За эрчим хүчний инженерчлийн тэнхмийн одоо эрхлэгч ийм хүн байгаа. Тэгээ энэ хүнтэй бас энэ хөтөлбөрийн талаар ярих гэж бодож байна. Бидний ард бол бас нарны эрчим хүчний панелууд байж байна. Энэгээр дамжуулаад бас эрчим хүчийг хэмнэх цаашлаад нарны эрчим хүч зэрэгтэх эрчим хүчтэй холбоотой бас сонирхолтой тийм шийдлүүдийг бүтээгдэхүүнүүдийг гаргаж байгаа юм байна. Бидний сургуулийн нарны эрчим хүчний хөтөлбөрийн талаар давчхан танилцуулаад яагаад үүнийг ирээдүйд хэрэгцээт мэрэгжил болон хэмээн үзэж байгаа юм бэ? Өдөр бүр дэлхий дээр нарны тусгалд тусч байдаг. Энэхүү тусгалаас эрчим хүч гарган авах нь бидний амьдралд ихээхэн хэрэгцээтэй. Нарнаас авч болдог хоёр төрлийн эрчим хүч байдаг. Эхнийх нь халаалт юм буюу үүнийг ашиглан альва зүйлсийг халаах боломжтой. Хоёр дахь нь тог, заглаган болон хувиргах боломжтой эрчим хүч. Энд харагдаж байгаа хэсэг бол нарны халаалтын эрчим хүч үйлдвэрлэх хэсэг байна. Үүнийг ашиглан бид халуун ус гарган авах буюу ус халаах. Агааржуулалтын системийг ажилуулах зэрэгт ашиглах боломжтой. Харин тэнд байгаа хэсэг бол нарны эрчим хүчийг тог, заглаган болон хувиргах хэсэг харагдаж байна. Нарны эрчим хүчийг ашиглан тог, заглаган гэдгээр бүгдийг үйлдвэрлэж болох боломжтой. Энэ нь хэрэглэхэд эвтэйхэн, цэвэрхэн шүү дээ. Барилга бүр энхүү хоолойг суйрлуулснаар хичнээн хэмжээний эрчим хүчийг хэмнэх боломжтой байна. Хэрвээ барилга бүр энхүү хоолойг суйрлуулбал үнийн хувьд ойролцоогоор 7-8 50 долларов. Мөн байгаль орчинд ээлтэй. Экод хөрөмж гэж дүгнэлээ. Мөн бидний мөнгийг хэмнэж чадах юм байна тийм үү? Тэглгүй явах дээ. Баярлалаа. Бүтээлч чадвар хүмүүнлэгийн ухааныг ойлгож. Тус коллежийн зорилго нь хүмүүнлэг, альвад бодтой ханддаг. Глобалчлалын 900-д хүл нийлүүлэн алхах дасан зохицох чадвартай иргэнийг бэлтгэх юм а. Хэрэглээний англи хэл, ландшафт архитектур, соёл, бүтээлч чадварын тэнхмүүдтэй. Менежментийн коллеж. Аж үйлдвэрийн инженер, менежментийн тэнхим, бизнесийн удирдлагын тэнхим, хуваарлалтын менежментийн тэнхим, мэдээлэл менежментийн тэнхим, чөлөөт аж үйлдвэрийн менежментийн гих мэтчлэн нийт 6 тэнхимтэй. First of all, and welcome the most. Сайн байна уу? Намайг Чин Хон Юу гэдэг. Би Чин И их сургуулийн бизнесийн удирдлагын техникийн эрхлэгчийн албыг хаштаг. Юун төрөнд Монголын оюутан залуусыг манай сургуулийн бизнесийн удирдлагын магистрийн хөтөлбөрт ирж суралцаараа хэмээн урьж байна. Хөтөлбөрийнхөө зарим нэг онцлогоос дурдъя л да. Манай 2 жилийн магистрийн 4 жилийн бакалаврын хөтөлбөрүүдтэй. Манай сурсанаар эдийн засаг, маркетинг, менежмент, нөөц ашиглалтын менежмент гэд олон мэрэгжлүүдээр мэрэгших боломжтой юм а. Бидний зүгээс маш олон монгол оюутнууд манайхыг зорин ирж суралцаараа хэмээн үрж байна. Төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх чадвар нь бизнесийн бүхий л салбарт хэрэглэгдэх чухал чадваруудын нэг бөгөөд ховийн хөвшил, аж ахуйн нэгжүүдэд сүүлийн жилүүдэд их эрэлттэй байгаа салбар юм. Тиймээс ч уг эрэлт хэрэгцээнд тулгуурлан ирээдүйн чадвардаг боловсон хүчнийг бид бэлтгэж байгаа билээ. Taiwan is an industrialized country. Тайван улс их аж үйлдвэрлэсэн хотлтой. Тайван улсын энэхүү их амжилттай явагын нууц нь юунд дэршдэг юм бэ? Тайван улсын технологийн салбар харьцангуй хөгжиж байгаа салбаруудын нэг юм. Тиймээс бид цаашид энэхүү бодлогын хүрээнд ажиллах хэрэгтэй болов. Мөн манай засгийн гадраас бидэнд тавьж буй шаардлага бол мэрэгжлийн өндөр ур чадвартай, мэрэгжилтэн ажиллах хүчийг бэлтгэх явдал юм. Энэ нь эргээд тухайн оюутан сайн ажил эрхэлж, сайхан амьдарч, цаашлаад эх орныхоо хөгжилд хувь нэмэр оруулах эхлэл гэж үздэг. Тайван оронд үйлдвэрлэгддэг, урдаа барьдаг бүтээгдэхүүн үйлчилгээнүүдээс нэрлэж. Компьютер Acer, мөн гар утас Asus, HTC зэргийг дотооддоо үйлдвэрлэж байна. Дэлгэцийг үзэн сугаа оюутнуудтай хандан сургуулийнхаа бизнесийн хөтөлбөрийн талаар юу хэлэх вэ? Монгол оюутнууд та бүхнийг энэхүү боломжийг ашиглан манай дээр суралцахыг урьж байна. Сургуулийн 1-3 давхртаа нийтдээ 9908 метр квадрат талбай эзлэн орших асар том номын сан. Уншилгын танхимтай. Мөн төрөл бүрийн кино үзүүр үзэх зориулалттай олон зуун видео сантай үзүүрийн танхимаар оюутнууд байнга үйлчлүүлдэг. Монгол оюутнуудаа бас энд тэтгэлгээр оролцох маш өндөр боломжтой. Өрнөд ихэнх оюутнууд маань тэтгэлээр ирсэн байгаа. Тэтгэлгийн хувьд гэвэл эхний жил нь 100%
сургалтын төлбөр тэтгэлгээр олгож байгаа. Дараа жил нь болохоор нэг семестр тэтгэлэг, нөгөө семестр нь өөрөө төлөх юм нөхцөлтэй ирсэн байна. Тэгээд дараа жил нь хагас одоо scholarship мэн бас стипендтэй байгаа. $200-$300 стипенд өгөхөөр ийм нөхцөлтэй scholarship болоод олгодог юм аа. Ажил хийх боломжтой сургуультай ер нь өөрсдийнхөө чөлөөт цагаараа багшийн туслах болон бусад ажлуудыг бол хийх боломжтой. За манай үндэсний чиний их сургуулийн бас нэг онцлог нь юу гэхээр жил болгон олон улсын мэдээлэл технологийн үндэслэлийн арга буюу тэмцээн болдгийм байна. А тэнд болохоор манай чиний сургууль робот болон уран тайкийг төрөлд жил болгон сүүлийн 4-5 жил аварга болсон юм байна. Энэ нь болохоор техник технологи хэрхэн одоо хөгжсөн бэ гэдээ манай сургуульд харуулах бас нэг үндэслэл юм аа. Тэрхүү тэмцээнд төрүүлснээр уг патентын 50 даалгавартай дээгүр бичигдэх компаниуд худалдаж авч үйлдвэрлэлт юм байна. За үндэсний Тайжан хотын үндэсний Чин Игийн технологийн их сургууль дээр бид нар өнөөдөр аяллаа. Тэгээд энэ сургууль маань бол шинжлэх ухааны технологийн чиглэлийн маш олон сайхан програмтай Монгол оюутан залуучууд төрж ирж суралцах одоо өргөн сайхан боломж байгаа юм байна. Номын сангаар нь орлоо. За багш нартай, захирлуудтай нь уулзлаа. Шинжлэх ухааны төвүүдээр нь орлоо. Эрчим хүчний инженерингийн чиглэл ер нь нарны эрчим хүчин програм нь бол бас тийм айтайхан санагдлаа. За манай глобал өдөөгч дээд сургууль, үндэсний чингийн их сургууль хоёр бол хамтын ажиллагаатай ажилладаг. За энэ жил манай шугамар бас 7 оюутан ингээд энэ дээрээ суралцж байгаа. Цаашдаа бол бас олон зуун оюутнууд энд төрж ирж суралцах боломжтой байгаа. Энэ боломжийг бид нар нээж өгөхөр ажиллаж байна. За тухайлбал одоо шинжлэх ухааны технологийн чиглэлийн мэрэгчлүүдэн дандаа хятад хэл дээр програмууд явж байна. Тэгэхээр хятад хэлтэй тодорхой хэмжээр Бээжинд энэ тэн сурж исэн тодорхой хэмжээний HSK оноотой хүүхдүүд байвал энэ сургууль бас суралцах боломжтой юм байна. За MBA програм бол буюу бизнес удирдлагын магистрийн хөтөлбөр бол англи хэл дээр зааж байна. За англи хэлний програмд хэрвээ манай Монгол оюутнууд суралцыг бол эхний жил сургалтын төлбөргүй хоёр дахь жилээсээ бол сайн суралцаад одоо эхний 10% хичээлээ сайн хийгээ суралцж чадах юм бол хоёр дахь жилээсээ бас үнэгүй суралцах боломжтой. Тэгэхээр ийм боломж бол ер нь их ховорхон байгаа. Тийм учраас манай шугамар, манай Тайваны боловсролын төв глобал үдирдэг сангийн шугамар ингээд хандаад явъя гэсэн хүмүүс бол бид нараас тусалж дэмжиж ийш нь суралцуулах боломжоор нээж өгөх боломжтой. Тийм болохоор үнэхээр энэ одоо технологи өндөр хөгжсөн, за суралцах орчин бүх зүйлийг хангаж өгсөн энэ тэтгэлэг өгж байгаа энэ алтан үе мөчд бол манай монголчууд бас энд төрж суралцах нь бол их тийм боломжтой сайхан боломж юм а гэж хэлэх гээд байна. Тийм учраас үндэсний Чин Игийн их сургууль одоо бизнес удирдлагын магистр, за шинжлэх ухааны технологийн бакалаврын одоо маш олон хөтөлбөрүүдтэй тэнд төрж суралцаарай гэж бас та бүгдээ урьж байна. Тэгээ манай сургуультай бас хамтын ажиллагаатай учраас манай глобал удирдлагч дээд сургуулийн шугамаар бас суралцах боломжтой. Чиний сургууль татан мөрөд.